Тарара! Сайн уу? Өнөөдөр бид Лида паркд ирсэн. Акра парк дээр тоглох гэж байна. Цамцаа авах байсан юм болов? Салхитай биш үү? Модон дээр авирвал бүр таарах бах та. Тэгээ наран гарвал дулаах юм л та. Салхитай л жоохон сэрэх юм байна. Энэ Лида дээр бас явган аялал хийхэд гоё байдаг тий. Хэдүүлээ өмнө нь зөндөө бол явган аялал хийж санаж байна өмнө явах санахгүй нөө. Гээл юм бол санахгүй байгаа х тий. За ирлээ дээ бид нар. Тэгээ дүүтэйгээ хамт яваарэ за юу вэ? Папа хамт явна. Тэгнэ ээж нь хамт яв. За ингээл манай найзууд хэд энэгээр явж байгаа шиг байна. Энэ өндөр мөндөр дээр гарах ч бас эвгүй шүү. Яагаад вэ ингэж. Олсоор явхаар Du, би бол drar du арилдаг fram гэж. den andra nu då? Энэ хамгийн урт хэсэг нь баха. Энэ тэр модноос ингээд голсдог. За тэндээс хэрэгслээ авч. Hur känns det? Гурав бэлэн болсон. Энэ хоёрын ихний юу явлаа. Буцаад иргэжтэй. Эргээд ингээ явхаар эргээд харсан буцаа явчихдаг шүү. Опа. За хүлээж аваарай миний ах. Ээж нь энийг эхлээд судлаадах юм. За хөө барихгүй. За суу. Wee! Опа! Таалагдчих юм уу? За одоо бид хоёр энэ олсон дээгүүр явах гэж байна. Миний охин яваад ирээрэй. Ямар мундаг юм бэ? Айхгүй байна уу? За. Хөөе замаа хараад миний охин замаа хараад явна шүү дээ. Ийм өндөр дээр явж иж анхааралтай явах хэрэгтэй байхгүй миний охин. Өөр юмд анхаарах юм бол унчих шүү дээ. Энд болоо. За. Swing-анд би татахгүй. Аа. Миний охин жижигхэн юмнууд дээр нь л хойл явна. За. Бид хоёрын дараагийн зам. Чи яваад ирээрээ. За би явчих. Эй та. Тажэн. Сайн байна. Би тэр татахгүй. Амар мундаг хөөрхөн. Хурдан сурч штт. Энэ өндөр шахуу. Амжилт урагшаа хараа замаа хараад яваарай миний охин. Мм. За мундаг би. Чи мундаг байна. Би энэ юм ямар Дараагийн зам энэ болсоор дамжаад цаашаа гарна. Тэгээд тэр тороор яваад тэр үгээр гулсаад эхний баганаа дууслаа. Энэ юм чи яван чадна уу? За яваад ир. Энэ юм дээр байна. Ой. Хоёрын дараагийн банаа. Аа, Бэлэн үү? Бэлэн. За эхэлсэн битээ. Эхнийх. Аа. Энэ талд нь гарах хэрэгтэй байна. Обала. Дараагийнх нь энэ модон дээгүүр яваад тэрүүгээр яваад за за одоо ер нь дараагийнх нь бичлэх бичихгүй байж магадгүй юм шиг байна бид хоёр. Вау, энэ чадаад байна шүү дээ. Энэ амар хэцүү юм. Ямар мундаг юм бэ миний охин. Уху, чи яста супер юм аа. Ганц миний охин. Яста мундаг. Яа яа яа. Барай та. Wow, high five. High five. За энэ баанагаа дуусгачлаа. Мундаг. Яа. Одоо би High five. чихэр. Яаж вэ? За одоо дахиад чам таарсан амархан баана энэ үзье ойлаа. Гой байр гинэ нохинд. Дахиад тиймээр байна, дахиад тиймээр байна. За ямар ч гэсэн амархан хоёр баанагаар нь явчлаа. Одоо дахиад нэг өөр жижигхэн баана байна уу? Үзэх. Аяллаа багийнхан тэнд байна. Тэр дараагийн шар баанагаа олсон. Аха. Оо энэ өстэй амар амархан юм биш үү? Ха. Хар та. Энэ амархан юм. Одоо хаа явна? Сайн уу залуусаа? Ан шар банааных нь гурав дахь нь амарханых нь сүүлийнх нь. За тэгээд түрүүний ногоон баанаг эхлүүлье. За юу энэ гурав дахьаа хийчихэд. Шар баанагийн сүүлийнхаар яваад дууслаа. Манай энэ гэхдээ гайг өндрөөс хайдаг юм байна. Би тэгтээ амар айдаг. Би одоо дараа нь өндрүүд дээр яаж явнаа гэж бодож байна. Гэгээг дууссаны дараа. Ёсоо, ёсоо. За манай тэр дээр Oh my gosh. Ийм өндөр дээр байна тэд нар. Би яахгүй. Би яаж? Би яаж? Авирч байна залаа. Балаа. Би яахгүй. Ивэл нь тэр дээр байна. Манай гурав тэр дээр байна. За амжилт бид хоёр ногоон руу явлаа. Харин тийм ээ дараагийн баанаа руу явах гэсэн чинь цаг нь дуусчлаа тий. Өнөөдөр 6 цагаас хаад юм байна. Би тий 4 цагт ирсэн байхгүй юу? 2 цаг дотор амжсангүй. Би тоглож чадсангүй шүү. Жижигээ дагуулад ямар ч сан жижиг шар баанаанууд дээр яваад амжичлаа. 3 баанаа дээр нь ямар ч сан гурван дээр нь явуулчлаа. Дараа ирчлээ өөрөө тоглолтоо. Нөө хатаг нэг юм ч энэ бас нам нам руу аим гой байсан. Ээж хоёр баарлаа. Баарн дарах уу? Аа. Лаа. Баарлыг тоглож байгаа тий. Бас энэ ивэ. Би тэ За чи өөрөө чадах уу? За тэгвэл өөрөө өмсчих за. Хүүхдүүдтэйгээ тоглоод би хожлоо. Баярлалаа. Яа, сайхан тоглолоо.